Битэр ч бас нэг их гой түүхтэй. Энэ амар гой түүх заяа. 23 онд. 23 онд аа. Тий, 23 оны 1 сард чиш шахалтай улсаар жингээ үзүүлчихэд гэртээ ирсэн чинь унтчих. Юу гэж вэ? Манай чинь явах болоогүй гэжсэн байхгүй. Би жингээ Тэмцээн үзүүлчихэд чинь ингээ болоо явж байгаа юм уу? явж байгаа юм. Тэгээ манай Тэгээ чинь чи болоогүй болох юм, би Жиндээ орчоод гэртээ ирээд унтчих. унтчих байгаа юм уу? Тэгээд ганаах залгаа, танай чинь болж байгаа шүү шүү гэх. Өө, манай чинь орой шүү дээ. Орой гэсэн шүү дээ. Гэсэн чинь үгүй, танаахан юм бэлтлээ ангаад юм. Тэгээ би live асаагаа live үзсэн чинь манай чинь явж идэв. Юу гэж. Эхний оролтны орцоо. Тэ? Тэгээд би эхнэрээ хувцас өмсөрэй, гэлс өмсөрэй гэл, тэр чинь бүтэнсээ өдөр байсан. Битэж яг Мишель Экспогийн тэндээсэн ортол шууд машин асаагаал баг 10 минут л явсан баг. Очивол шууд зам дээр нь хаяал, эхнэртээ төлөхөр үлдээгээл, за цагдаа маг дээр л таахаа өөрөө олдуулаад өгч гэж хэлээд үлдээгэргээл үлдээгээл өөрөө гүгээл орсон, хоёр дахь захиалга явцсан. Над ганц нь чин өрөх юу үлдсэн байхгүй. Би халаалтай хийгээгүй. Ганах ингэдэг байхгүй. За, хамгийн өндөр захиалгыг захиалж байгаа. Чинь бас 12 дуу орж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь нэг хүн дээр ингээд 3-аас 1 2 2 3 минут болдог байхгүй. Тэгээд бас хөрх минут болчиход нэг 20 12 минут. 10 минут. Дараа 20 минут орох шүү дээ. Тэгсэн чинь за, халаал гээл. Оо, манайхан ч бүгд ирсэн. Дискүүдийн шахаж шахаж өгөөд би зүгээр завсаргүй алж байгаа юм. Шууд 120 хүртэл алж байгаа юм чи. Завсаргүй. Тэгээд 140 100, би чинь 140 150 талж орох гэсэн байхгүй. 120 хийгээл нэр дуудагч эхэлж байгаа юм чи. Тэгээд би ингэсэн байхгүй. Тухайн үед нөгөө хоцорцсон ч халаалтгүйсэн даа ч юм уу. Юм итгэлгүй. Нэгт орох хүн 155 гэж захиалсан. За хаа, 150 гэж захиалчих юм. Гэсэн чинь манай ахтайгаа хоёлаа маргалдаа. Чи 150-ыг захиалж байгаа бол мөнгөн медаль авна тий. Чи төрүүл төрүүлчихэд мөнгөн медаль яах гэдэг. Чи мөнгөн медаль авах юм бол зүгээр яваа л та. Орж явах. Орж явах. Бүр би 160 өгч. Бүр дээшээ ахиулж байгаа шүү дээ. Бүр рекорд. Миний дахиад миний рекордыг эвдүүлээд ингэж өгч байгаа шүү дээ. Миний өөч рекордыг. Тэг өргүүл өргөөд өрөхгүй л борлол явна шүү дээ. Чи одоо өчнөө төрүүлчихэд мөнгөн медаль авч яах гэдэг юм гэсэн хариулт өгч байгаа байхгүй. Тэгээд би бодож байгаа юм чи, за, өргөж чадахгүй бол тэгэл шууд медальгүй явна шүү дээ. Өргөж чадахгүй шууд медаль сасагдана шүү дээ. Тэгээд Байхгүй. Ганц оролт Ганц оролт. Сэвлэх зуун оролт гэж байхгүй юм чи. Тэгэл за, тэгвэл та өөрөөхөө бич. Гэсэн чи 162.5 өгцөөд байхгүй. Хөө. Над намайг бол гарахтаа 160 гэж гарч байгаа шүү дээ. Танаа ахын хатан ухаан уу? 160 гэж гарч байгаа. Тэгээд тухайн үедээ 50 баг унтжсэн хүмүүс бүрээд ирсэн явж байгаа шүү дээ. Тэгээд тухайн үедээ рекорд эвдээд, тэгээд эн чинь чэйж шахалтын дэлхий үгүй улсын аварга. Тэгээд 3 сард нь дахиад 3 төрлөөр ороод дахиад би чэйж шахалтаар орж болдог. 3 төрлөөр би 150-аас дээш суугаад 160-аас дээш татах юм бол чэйж шахалтын тооцоод медаль өгдөг. Тэр хоёрыг би тооцоолаад яг өөрийнх нь төрөл төрүүлж байгаа байхгүй. Дахиад би рекорд эвдэж төрүүлээд тэгээд олон улсын хэмжээнийхээ мастерыг аваад, ер нь гожсэн зүйл нь бол тэр л байсан. Олон улсын хэмжээний мастер авъя л гэдгийгсэн.